Эртээ үрдийн цагт нэгэн ойн чөлөөн гүнд чон, туула, баавга гурав аж төрөн суудаг байжээ. За хүүхдүүд ээ, би сая ямар ямар амьтны нэр хэлв? Баавга, чон, туула. Өө миний хайр гурав утаа. Сэрсэн. Юу бувтнаадгүй унтуулахгүй байгаа юм бэ? Үгүй маргааш нөгөө цэцэрлэг дээр эцэг нөгөө багш нарын айдастай тавна гэж цэцэрлэгийн багш нарын Тэрийг туулааныхаа үлгэрийг хичнээн давтд юм бэ? Хүн нойр хүрэхгүй байж наад чи ингээ тархин дотор янз бүрийн амьтад эргэлдээд байгаа байхгүй юу? За уучлаарай хайртай. Наад самцаа дайлаж. Хөргөн. Би яг ч чамайг ойлгосон. Гадны хүн бол тэнэг содиот юм байна гэж хэлсэн шүү дээ. За юу гэсэн үг ажлын хувцсыг өмссөн байгаа гэж. Энэ бас ашигчаа. Тэг ээж аав нарыг нь хийж өгсөн хувцснуудын ээлжлээ гэртээ өмсчих юм а чи. Амар байгаа шүү дээ. Хувцсноор өмс ажилдаа ингэ. Би одоо яаж яваад нэг юм сонин цэцэрлэгийн багштай суучт юм болоо. За яасан муухай авцуу сойна юу гэдэг нэг үхэ. Авцуу сойна гэдэг. Аа бүжгэн дээр найрж байгаа суугаа өстэй. Энэ. За за тэр яах вэ? Нэр хоол ид. Ямар хоол ийсэн? Бант ийсэн. Банта. Каш хийх байсан уу? Би кашаар яах юм? Луунгийн зутаа идэх үү? Тэнэг царайлчид гаж гаж хоол нэрлэх юм а чи. Үгүй чи тэр юм байж өдөө бол аятайгаа хоол хийхгүй хагар явсан юм. Би харин одоо хийнэ хий. Би харин би харин гэд үлгэр мүлдгэр өглөө зогсчихоо орон тэр хөшиг мөшгөний тогтоогч аваад цэвэрлж янзлаад болохгүй юу? Миний энэ гар цэврүү өсөрчээд ш. Огч ш чи. Юунд ч хөрөхгүй гээд аваа суугаа өстэй чи намайг. Тэгээд тэгээд юу яриад байгаа юм? За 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 за. Одоо тийм идмээр байна хурал. Эсэхлээ юу идэх вэ? Дэлгүүр рүү гарах хурал. Ариг авцрах уу? Ариг идэхгүй да. Би тоглоом би яваад ирээ заа. Би хуцаас орё бас ингэж уучав. Шуурхаа мэдээд болгоё. Саяхан эмэгтэйчүүдийн дугаар 20 ангиас хүмүүжигч бар цэцэг ялын хугацаа дуусаагүй байхад үл мэдэх шалтгааны улмаас орхисон тул холбогдох халбаны хүмүүс эрен сурвалжилж байна. Бар цэцгийн гадаад дүр төрх нь өндөр нуруутай, хийм хэлгсэн үстэй, үдсэн харсан хүн байвал холбогдох халбаныханд мэдэгдэнэ үү? Хөш. Энэ бар цэцэг гэдэг чинь танаа үуч игнэ мөн үү? Жил нь дуусаагүй юм уу? 2 жил дутуу байсан орохч. Оо, жилийг үзээчгүй. Харин гарч ирээд намайг одоо алах байх та. Яасан гэж чамайг алах? Алах чи одоо ээж авах төрөл төрөксд байхгүй мэддгээрээ шууд энд л ирэх байх та. Яхаар энд ирдээ? Яа, чи салсан гэв үстэй. Салхан салцсан. Тэгээ яхаар энд ирдээ? Яг шүүхээр орж гэрэлтийнхээ баталгааг салгаагүй юм аа. Яа, энэ энэ үү айгүй баялаар худалч штэ чи. Чи надад бит хоёр оронд юу ч байхгүй бүх юм зүйл дуусна гэж ирээд яриад ирсэн мэт. Тэр гэрэлтийнхаа баталгааг салгаагүй гэсэн бол би чамтай суухгүй байх байсан заа юу. Авцуу зоо юу яриад байгаа? Би тэ худлаа уйлганаад байгаараа чи. Би энэ өвөөгийн тэрэг дээр суучъя. Яг ч байгаа над дээрээ сууч. Арай хөлгөө хүнийг барьж авч зодоод байхгүй хэлгүй. Ээ жижигэн жижигэн юм хурган шалахгүй зэв гаргадیں۔ Би ч гэсэн амиа одноо. Хүй чи цонхоогоор өсөрч бай. Хин бэ? Оо хороноос явж байна хаалга. Ээ бурхан минь өнөөдөр чи яасан өдөр вэ? Хаачих нь уу юм уу? Тэр яг хуучин хэвэндээ байх шиг дээ. Бөхсөн би минь мдээгүй болсон шүү. Эзээ юм болсон чи. Би юмнаас унаад үнэн үү ч юм уу? Би чамаа хогч шүү. Худлаа ярьж байгааг чинь ганц алахгүй мэдэн шүү би чамааг. Хоёрдоо энийг. Энэ хин. Аа? Манай байрыг түрээсэлж байгаа. Би чи удаа ирээд нэг өрөө байрныхаа юуг нь түрээслэе чи байрны өрөө гэж худлаа ярьж юм уу? Үгүй энэ булангийн. Хоёрдоо энэ булангийн тэгээд бас үгсээ хуйлдсан баг шүү дээ. Тэгвэл би чамаас асууя нэг орныхаа аль булангийн түрээсэлтийг таагаа. Ороо булантай түрээсэлсэн. Чи хаана унтдээ? Би энэгээр мишогтой унтдгийг. Үнэн үү энэ жирэмсэн байгаа юм биш үү нөхөр нь хий. Наадгүй чи мэдгүй би ч мэдгүй. Хоёрдоо та хоёрын хормын зураг тэр дээр байгаа юм биш үү? Энэ ийм учиртай юм. Би оюутан үлдээ надад мөнгө хэрэгтэй болоо тэгээ би 20 20-оос нэг ядуу өрөх гэсэн тодорхой авахын тулд энэ ахын ийм зураг авах. Да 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 чимээгүй юу олон юм юу ярьж ба? Чи мөн үний ярьж байгаа юу? Удлаа ярьж байгаа юу чи? Чиний санаагч би мэдэн шүү аа. Миний альбом хаана вэ? Альбом чинь тэр. Хүй наа тэрэг чинь хүй. Яава намайг хараад гинт хөлд орчив аль юу? Яваад. Алхаад үзэх үү? Та тийг яваад та. Тавар тав. Явж. Та тийг амбард бол гүөх одоо яадаг би чамаа огцсон шүү дурак. Яста нэр яадаг мо тэнийг амт юм. Наад эмэгтэйтэй гар битгий. Би эн чи хөрөгчгүй харахыг ч үсэхгүй байна заа юу. Альбом аваад ир чи. Чи надад 4 5 жил болж нэг ядаж нэг юм явуулчихад энэ яагаад миний зургийн толгойг нь ажилтсан? Үгүй энэ амьдарч исэн улсын цэд зураг хэрэгтэй болоо. Тэгээд ийм олон цэд зураг хэрэгтэй болд юм уу чи юм уу? Баларсан! Баларсан! Цааш барцсан оргосон байж тээ дуракуудаа! Би тань тэндэг үстэй. Бидний хизэрийг цаад гарч ирнэ. Бидний хоорондоо суугаад байгаа чи хоёр дэнийг чи хоорондоо сууж тий ямар дэнийг огноод юу гэж ингэж байгаа тэр юм шиг. Би чиж би хэдэн жилийн өмнө шоронд орохдоо оноо хэсэг дэрэлэг чи намайг бодлоо би чи эмэгтэй хүн штэ. Чи эмэгтэй хүн биш ээ чи бас алус гэрээ байгаа ургаас нэ. Энэ та нар сандаа өндөрлөсөн юм уу? Хөл хүрхээ болж. Эцэм үү? Би гараа цугтууд анчгоо. Анчихгүй яг ард чинь байна хөөе. Ингээ бодчул онгоно. Ингүүл зүрхэн тусгатан тусгано яаж яг наад наан миний би садаа болоо. Чи босол та. Тэнийг юм шиг намайг өөр сандал болгочлоо. Угаасаа би одоо цагдаагаас болж байгаа. Юу яагаад? Яагаад хүний мууг үдээд байгаа чи юм шиг. Та чи би чамайг яавал гэж тэ юунд айгаад байгаа юм бэ чи хөөе. Үгүй хонгоруудаа би энд өнөөдөр хэрэгээ хүндрүүлэх гэж ирээгүй шүү хөөе. Би амьдралаа цэгцлэх гэж ирсэн заяа. Ойлгож байна уу? Та нар намайг яг тэгэж үздэг байхгүй. Наадмас чөтгөр харсан юм шиг л байдаг үстэй. Үгүй намайг тоодог, намайг хүсэж хүлээдэг хүн бас байдгийн заяа. Миний гүнжээ хэн хэн яагаад байгаа та нар? Яагаад байгаа юм бэ? Хэн үү яагаад байгаа? За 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 хөөе наашраа чи. А яс зүгээр үү? Би наадуулын чи угаасаа бүгдийг батарей шүү дээ. Оо тийм байлгүй дээ. Энэ манай камерыг хянагч намайг хянсараад надад оролцсон. Сайн байна уу? Баясгалан гэдэг. Чи нөгөөт чинь үү? Тий тий туулааны. Би өнөөдөр За чи өнгөрсөн борооны хойноос тэнэгтэй дагараа чи. Гараад гүнжээ чив дээр явах цаг болчиход байна. Чив дээр хэдий баг хугацаа шорондоо чи чим нь баг сууштай баран. Явъя л да гүнжээ. Зүгээр хуантай чи тэнэгтэй дагараа чи. Зяй. Тэнэгтэй дах юм зүгээр. Өөрөөсөө дандаа болдог шүү чи. Орчлоо штэ арай. За гараад Юу хөрхөө оруулдیں۔ Хүй ма. Йоо илтөө чи. Хүй. Доо чи. Ямар гоё орж байна. Хуантай зоч чи болтой хуантай чи болтой. Чиний энэ талд чи хайртай байхгүй да хараа. Яах гээд юм дээ. Би чамайг уншин штэ зүгээр яах гэж байгаа хөдөлгөөний чи бүгдийг мэднэ. Ямар гоё орж байна. Хурдлаараа би хөдөөж чадахгүй нөө шүү хараа. За за за. Хүй. Чи тэрийн гэрэлтийн баталгаа байна уу? Тэрийг санах чи тхөө. Нөгөө бичиг баримт чи ягаан чумдаа амдууга. О тэрийг аваад ир бүх ягаан чамдаа аваад ир би бүгдийг аваад. Байж гэрээ. Ой та хоёр штэ. Би нэг 4 5 жил танилцсан хантайгаа ганц хоёр үг солиод эндээс чихээ аваа гарч та. А за. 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 Юу хайгаад байгаа юм бэ оноо? Үгүй чих аваад гар. А энийг хэлээд байгаа юм уу? Чи тэнэгтэрээ. Ар би сандраад бүр. Юунда хайгаад тэнэгтэд юм? Гүйе би ганцаараа үлдсэн. Дугаа чи ганцаараа чи би чам бариад идчих юм ямар. Үгүй. Чи нэг эрх хүн шиг байгаач. Одоо биш ээ, ер нь заяа. Чи тэр малгай толгой чи газар унтсан байж штэ чи орны хөлд байх ёстой юм уу? Эр хүний малгай бүс дээр байх ёстой гэдээ ном зохиол дээр бичсэн байдаг. Уншдаг хүн үү, уншдаг хүн үү чи? Чи ном уншдаг болоо юу? Уншдаг болсон. Болсон сүүлийн 3 жил ном уншчихэ. Ямаа та. Чөлөө цагаараа ганц нэг хүн зодон тэгэл ном уншин штэ. Өөр юу хийдэй тийм. Над гавь дээр хордол. Түргэлээ, түргэл бас юм яар вэ? Чиний бичиг баримтад байгаа. Бүгд байгаа юу? Бас бус хувцас. За. А носон цамцнууд чи ээж рүү хөдөө рүү явуулсан. Үхрийн нэмнээ болгох гээд яв. Чи юм уу тэнийгээ над үгээ бодож яриач. Ээжид нөмөргцэн гэх юм бол гэсэн үхрийн нэмнээ ч гэх шиг тийм баха энэ орж ирэхэд нэг таньдаг шатны альчуур байсан. Миний бодоолохгүй байсан юм байна шүү дээ. За яамадаа өдний өдөл хадгалсан баярлалаа таньцаа юу. Би чамс нэг юм асууя хөөе. Чи над хайртай байсан уу? Яг үнэгээ хэлчихээ би чамайг ийм тийм ийм хитнэгээ барьж аваа балбан зохиод авахгүй шүү дээ. Хурдлаа чи хурд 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 хурд. Би чамайг яг хонхны баяраар ангид орж ирэл энэ ангиас надад суух уу байна. Би айсан да. А би сууя. Тэнэг амтэн шүү дээ ёо. За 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 ашгүй ашгүй. Чамайг бас над хайртай байж хат нь өөр хүнтэй суугаад би чамайг бүүн сэтгэлийн шаналд үлдээчих юм болов уу гэж бодохгүй ёо. Чи яг нөгөө нэг Лев Толстойг уншсан уу? Дайн баян. Наташа Ростова, Андрей Болконскийгоо салаад тэр Визхугээ залуутай суусныхаа дараа нөгөө Болконскийгоо санаад тэнэгддэггүй юу? Тэр шиг бас намайг санах юм болов уу гэж бодохгүй ёо. Би чамайг сандаг шүү. Аа штэ чи. Яаж Би цэцэрлэгийнхээ хүүхдүүдэд үлгэр ярихдаа чамайг сандаг. Ямар үлгэр? Өвгөн арслан гэдэг үлгэр дээр чи гардаг байхгүй юу? Яна тэр чи яадаг? Яга нөгөө өвгөн арслан дээр очиод арслангуй танаас том амтан тэнд байх нь арслан яваа. Надаас илүү амтан байна. Гэхэд яг чи гараад ирсэн юм шиг. Та тэнэг дээрээ чи юм уу? Ямар тэнэг амтан бэ? Арслантай зүрлээд байгаа юм уу? Ямар гүнж гарч ирэх юм болоо гэж бодсон чинь ястаа нэрээ ёо. Аль наашраа нэг ганц үнсчээ гараад нүгэл байлгүй дээ 4 5 жил ханьсан амтан. Хурдаач дээ чи. За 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 яв яв яв. Ороогийн бүх бузар булааг харгасан юм шиг нэг том нүдтэй тэнэг шаар шүү чи нэр. Аль нэг хөөрхөн хараад тахта. Оо чи санаж н хоёул бие биендээ ирэхтэхээр яадаг вэ да. Товчлоор үжиг хатаха хатаха хатаха. За за болно бол. Би биенийг зүгээр сайнаар санаж явъя л да. Би ч мөн сайнаар сандаг. Яаж яаж яаж. Цэцэрлэгийн хүүхдүүд өмүүлээд тахлаар хүүхдүүдээ бар цэцгийг чи нэрлээгүй нам шууд За унтаж. чи тэнэгтэр энэ ямар чи нэр юу хулгай зүүдээ ярих шиг хулгайгаа ярьдаг хүүхч гэдэг байх юм аа. Айгуул энэ дэр байсан зургнуудыг тэнд тавьсан юм байна л. Тий 15 толгойд атгалч арман гэсэн Дугаа бай. Дугаа бай. Тэнэгтэйгээд гараад жишээ зүгээр. Гүч би чамаг бас 4 5 жил боллоо. Үгүй тийм биз дээ. Хүн юм байгаа өстэй чи. Ядаж нэг чи нэг захиа зурус явуулч болт юм байгаа өстэй чи. Нэг амар амьтанд амьдарч исэн юм шиг л тэгэл явуу юугүй өөр хүнтэй би бүгдийг мэдсэн заяа. Би чи бас эмэгтэй хүн шүү дээ аглуу. Чи эмэгтэй хүү. Аа тий. Чи тэнэгтэрээ чи би өнөөдөр өөрийнхөө нүдээр харах гэж тэнчнээс тааш орхож гарч ирсэн яад би. Энэ бүх сэтгэлийн цэвэр шалгайг бас тайлбар юу. Би чамайг нэр юу гэж хэлье? За би тий Надад ойлгох үнэхэр зөгтгөө маа. Шал тэнэг санагдчихлаа. Йоо, хүчилсэн чи энэгээр чилжтэй. За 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 хөөе. Би энийгээ сайнаар санаж явъя заяо. Энэ хүүхэн чинь төрж мөрөх юм бол чи байна штэ. Охин гарвал бамбар цэцэг гэд нэрлэчихгүй юу заяо. Хүү гарвал бамбар хүү гэдэг ч юм уу тэнийгээ заяо. За тэгээд эр хүн шиг байгаараа чи яа. Гой цоглог байна даа чи гой өсөрч мөсөрөө чи. Йоо за баяр та баяр та. Йоо ёо. Ёо. Үгүй. Ёо ёо. Чи ч нэг амар хүүхэн байдаг юм яриад байсан. Бас ч гэж гайгүй хүүхэн биш. Харин ном уншаад гэгэрсэн байна. Би орж ирэнгүүтээ чамайг хүсдэж барьж яваад ингээ шал авчих юм байх гэж бодсон. Ямар муухай. Тэгээ надад шал арччихвэл тийм чамд гоё байна уу? Харин хурдан яваад өглөө шүү дээ. Би одоо жоо эр хүн шиг байя. Оо, эр хүн шиг байгаагүй дээ яасан. Туула шиг байна уу юу? Хоол дундаа өөрөө хийгээд идчихвэл ямар вэ? Чи сая юу гэсэн бэ? Хоол хийх цаг боллоо. Айтаа хамтдаа хоол хийчих заяа. Ойлголоо. Юм хийж чадахгүй жолон юм яриад ах юм. За. Тэр угаалгын машин дотор хувцас яасан. Одоо 3 минутын дараа гараад. Тэр хурдан гаргаас ихсрэлтэй чи. Тэгээ шав шавгаа цэвэр энэ бар цэцгийг чи алхсан том том мөрнөө зөндөө гарсан байна заяа. Хурдан хурдан. Нэг удаа. Хаяа ч гэсэн намайг эр хүн гэж санаж байгаарай.